Босгочтой эсрэг СИР-ийн үрхэглэгчийн ач хоога хүчргэлсэн арга хэмжээний үеэр олон зуун тэмцэгчдийг барьвчлаа гэж хүний эрхийн төлөө тэмцэгчид мэдээлсэн байна. Дээрэ хатад усан эсрэг үстний захсаалын үеэр хийсэн бичлэгийг харуулж байна. Өнгөрсөн мэгмаар гарагс ихлен цагдаагийнхан 500 гаруй босгочтыг барьвчилжээ. Өнгөрсөн даваа гараг СИР-ийн үрхэглэгч Башар Ааласаад дээрэ хатад босгочтын эсрэг таанкер дайрал хийх үеэр 20 гаруй хүн амьнасаа алдсан гэж гэрчүүд мэдээлж байна. Харин Эмнэст Интернэшнл Дээрө хөтод 23 хүн амьнасаа алдсан гэж мэдээлсэн юм а. Олон улсын хүний эрхийн байгууллагууд энэ явдлыг ард түмний шаардлагыг үл ойшоож зэрлэг харьцаж байна гэж үгэнс гээж байна.